Зууны манлай зураач, ардын зураач төрийн хашаа шагналт. Миний аав тэгээд би аавынхаа 100 жилийн ойгоор нэг ийм альбом, уран зургийн альбом гаргасан байгаа юм. Тэгээд энэ альбомдоо бол одоо Азарганы нацалбан гэдэг энэ том зургийг бол одоо монголчууд бүгдээрээ мэдэн тийм ээ. Тэгэхээр би энэ илтгэлдээ бол тэр аавын Азарганы нацалбаны тухай одоо судлаач, эрдэмтэд, зураач, орчуудын одоо сэтгэгдэл, дурсамжийг мөн бас эхийн цагаан сэтгэл гэдэг нэг абстракт хийсвэр урлагийн нэг зураг бүтээсэн. Миний аав бол ийм адуу мал одоо анималист зураач, адуу мал зурдаг ийм хүн байтал гэнт одоо тэр хийсвэр урлаг руу ингээд нэг орж 60 хэдэн онд хилмигдэж исэн тухай. Энэ хоёр уран бүтээлийн тухай би өнөөдөр ярих гэж бодсон юм аа. За 1900 алин데. За тэг орчил. Translation of Professor Dagiimaa. Sorry. Greetings to all of you, and today I'll just say I will speak about my father, whose 100th birthday is this year. So I've compiled this book of his works, and on the cover is a very famous painting that all Mongolians are familiar with, the Fight of Stallions. So today I will mostly talk about this painting, the stallion fight, as well as another very abstract painting called Mother Soul by my father, and talk about what are the elements of these paintings and what are the things that affected him to paint such different in such different genres. He usually painted in this animalistic style or a depiction of animals, but suddenly he drew this very highly abstract kind of paintings. Okay. За тэгээд би энэ нэг хідэн юуны талаар ярих юм байгаа. Тэгээд товч намтар гээд 1915 онд 8 сарын 8-нд одоо Бурят Монголын нутаг Агийн аймгийн Онон голын сав Шаацгат гэдэг газар төрөөд миний аавыг 1 настай байхад гэр бүлээрээ Монгол нутаг руу нүүдэлж ирээд Доронт аймгийн Баяндан сумд одоо Уулзгол гэдэг газар ирж нутгалсан байдаг. За ерөөсөө нэг юм товчхон. За дараа нь хоёрдугаарт нь Монголын дүрслэх хурлыг үндэслэгчдийн нэг гэж. За энд бол ардын хувьсгалын 20 жилийн ойгоор Монгол ардын хувьсгалт нам манай хувьсгал соёлын хөгжлийн явц дүрслэх хурлаг бол их чухал салбар болсныг онцлон тэмдэглээд 42 оны сүүлээр улсын уран сайхныг хэрэг эрхлэлийн газрын харьяанд зураг урлагийн газрыг анх байгуулсан байдаг юм байна. За 1942 онд дүрслэх урлагийн газар анх байгуулахад Tsevegjav Монголын орчуудын эвлийн үндэс суурийн тавигч Ахмад зураачдын нэг болсон гэж. За ингээд Монголын дүрслэх урлагийн анхны байгуулсан анхны долоо гэж. So very quickly I'll talk about his biography. So my father was born in 1915 in Buryatia, in what is now the egg part of Buryatia, or Alta Buryat if you're seeing it on the map. And he moved to Mongolia when he was 1 year old. 1 year old to the eastern province, Dagiimaa province, with his family. And he grew up there, and he was one of the first, he's considered the founder of visual depictive arts in Mongolia. And here's a photograph of the 7 founding fathers of Mongolian art. And he was part of the first government bodies that promoted the arts in Mongolia as well. За тэгэхээр энэ зурган дээр бол одоо дээд талын зүүн гараас бол дээд талд нь одоо ядамсрангой, мань одоргой. За урт талын игнэн чойдгой. Тэгээд Tsevegjav, Ловсон жамц, Нацагдорж, Балтандорж гэж энэ 7 хүн бол анх Монголын дүрслэх хурлыг одоо байгуулахад 42 онд анх ийм анхны 7 гэд нэртэй ийм хүмүүс байгуулжсэн байх нэ. За founder тэ. За дараа нь
42 оны сүүлээр улсын уран сайхны хэрэглэх газрын харьяанд зураг урлагийн газрыг байгуулсан байгаа юм. Тэр нөгөө 7 хүн дээрээ үндэслээд ингээд энэ зураг урлагийн газар байгуулагдсан байгаа юм. Тэгэхээр энэ үед бол одоо зураачдыг бэлтгэх, уран зургийн анхны сургууль байгуулах, за тэгээд 18 аймагт зураг урлагийн салбарууд байгуул. За энэ дотор бол ерөөсөө тэр анхны одоо зураг урлагийг байгуулсан тэнд ажиллаж байсан зураачид, баримлчид. Тийм. За энд бол бас зөвлөлтийн мэрэгжилтэн Бельский гэж тэр дунд нь байгаа. Тэр үед бол одоо ерөөсөө тэр зөвлөлтийн мэрэгжилтэн Монголд бол салбар болгонд л ажилладаг байсан тийм ээ. Тэгээ энэ Монголын дөрлөх урлагийг хөгжүүлэх талаар хувь нэмэр оруулсан хүн гэж үздэг юм байна. За энд бол миний ээж байгаа юм. Энэ. Тэнд донд ганцхан юмтэй. Миний ээж бол Монголын анхны уран баримлч. Аамаа тэр намхад зургаа хажууд сууж ирээ. Юу гэдэг үсэсүүд ингээд энэ ядам зургаа байна, чайхдаг байна ингээд энэ усуд байдаг байна. За энэ дэскитээ улсын зураг байна. За дараа нь энэ Очирын Tsevegjav гэж хүн бол энэ уран бүтээлийг хийхээс гадна Монголын дөрлөх урлаг залуу боловсон хүмүүсийн хөгжих талаар маш их хийсэн. Одоо насан туршидаа одоо багш явсан. Одоо анхны зургийн сургууль байгуулаад багшаар, дараа нь Монголын Тэнгэрийн ордон зургийн багш, дараа нь Хүчин бүчгийн сургууль зургийн багш, улсын багшийн их сургууль зургийн багш ингээд бүхэл амьдралынхаа туршид бол Монголын олонсон хүчин зураач өгчүүдийг бэлтгэхэд бол хамгийн сайн зориулсан. За тэгээд ахын дурмт хийжтэй юм аа. So earlier you've seen a photo of many individuals here. So that's basically the founding members of the body of actual artists in Mongolia that was formed under this 1942 government body that decides how to develop the artistic talents in the country. So basically the picture is a who's who of the artistic world at the time. And in the very center is a Soviet advisor, Dagiimaa is his name. And he was the advisor that helped Mongolia develop its cultural center. So also the only woman in the photo is my mother, the first sculptor in modern Mongolia. She was also involved with the building of the sculpted statue in the middle of the square in Mongolia. So my father was also involved with teaching his whole life. That the group that you saw there was also involved with developing the talents across the country in every province. So they were education was a huge part of their effort. So all his life he was in all kinds of roles to train artists. 자, 되게 миний бол ерөөсөө нэг 4-р ангийн боловсролтой. Тийм. Одоо ихтэй сургууль коллеж сураагүй. Төрөлхийн авиасаараа олон сайхан уран бүтээлүүдийг бүтээсэн. За тэгэхээр энэ уран бүтээлийн тайм гэдэг дээр би ерөнхийдөө нэг том зургуудын зүгээр үзүүлээд явчихна. Тэгээ би дараа нь 2 том зурган дээр нь ярьсан шүү дээ. За тэгэхээр энэ юуны эхний жилүүдэд одоо хөлсөлийн одоо түүхийн яруу алдрын зураг бүтээжсэн байх юм. Жишээд анхаарыг бол гэдэг ийм зураг байна. За дараа нь хонхог бичиг гэдэг ийм 47 онд бүтээсэн ийм зураг байна. За нууц бүлгэн гэдэг 47 онд ийм зураг. За партизан зэрэг эсвэж байгаа гэдэг 42 он. Энэ бол дандаа нөгөө дайнаас өмнөх жилүүдэд одоо юуны хөлсөлийн яруу алдрыг магтан дууссан. Тэр үеийн одоо амьдрал уран бүтээлийг харуулсан ийм бүтээлүүд байсан байгаа. Одоо жишээлбэл ардын зурагч Дампрен гэх 54 он. За тэгээд тэр зургуудын үзүүлсэн тэр нэг юм биш. За дараа нь анхны чойвсны шагналтан гэдэг маш чойвсны шагналтан анх 10 хүн төгсөн байна. За энэ 10 хүн бол одоо энэ зурган дээр байгаа. Тэгэхээр хоёр талын урд талын имлэнээс ихтэй ядам зураг байна. Чойдог байна. Намсраа цоцмогын
Emre 인충과 어용과 за таны игнэндүүдийн талаас дамжин сөрөн учиртай урамтай дөрийг бичсэн ойдоо Tsevegjav иш нацагдамж нацагдсан манфацсан эв нэгтгэсэн за чамбал байна спортын биш байсан одоо урам байна. За энэ улсуудад тэр үедээ одоо Оросыг соёл шинжлэх ухаан энэ нийгэмд одоо шинийг бүтээсэн одоо ятаг хүмүүс гэж анх удаа энэ чавсангийн нэрмж юу шагналыг өгсөн байна. За тэгээд Tsevegjav бол 45 оны их орны дайны жилүүдэд ийм хоёр бүтээл бүтээсэн. Нэг нь дайны дараа гэртээ нөгөөх нь уран байна. Энэ хоёр зургаараа бол хоёр удаа 44 онд их орны дайны жилүүдэд зургуудаар бүрийн шишиж. За жишээлбэл энэ удаад тэр бүрийн шагнал авсан зургийг яриад яваад байсан. So my father was not educated in any of the art colleges and universities. He in fact educated in elementary school only. But from his own natural talent, and he was able to develop it enough to paint all of these paintings that I'm showing you. So before the war, the earlier paintings here are generally about the glory of the revolution. So praising what the revolution brought to us. And after, and there was also a photo of the 10 recipients of the Tsevegjav Prize, and they were all very important people who contributed to the artistic world in Mongolia, and they were given this very high prize. And after the war, my father, Tsevegjav painted two paintings. One is this At Home After the War is the name of it in 1946, and the other one is Three Heroes. Энэ Урамбаатар гэдэг энэ зургууд одоо нөгөө хасахын дайны тийм ээ Япончуудтай байдаг дансан банчиг энэ тэгээд нөгөө аюуш дампэлгээд тэр юунуудыг одоо баатарлаг юу харуулсан ийм зураг энэ хоёр зургаараа бол энэ шиг байна. Тэгээд энэ зургууд дандаа их том хэмжээтэй 3 метр 20 урттай 2 метр өндөртэй. Тэгэхээр баргад өрөөсөн ханаад манай гэртүүд одоо ингээ хуулиастай байдаг шүү дээ. Одоо тэр том юм чинь орон сууцсан батлахаар байхгүй. So these two paintings received the highest prize of the country, and the Three Heroes the painting is very big. It's 3.2 by 2 meters. So these are huge paintings depicting the glories of the battle. For example, that one was about the heroes Danzum and Ayush and etc. За үүний дараа Монгол орны үзэсгэлэнтэй байж ахуй амьдрал хөдөө нутгийн зан заншил тийм ээ дотоод сэтгэлийн баяр баясгал энэ одоо мал ахуй төрсөлсөн ийм бүтээлүүд бүтээх болсон. За тэрнтэй бол одоо малтай хайртай монгол хүний тэр сэтгэлийг одоо хуурсан байдаг. Мөн мал Монгол морь малны тэр эрэмхий эрхлэнтэй хөдөлгөөнийг төрсөлсөн байдаг. За энэ зургууд нь одоо жишээлбэл гүн зэлэн дээр гэдэг энэ алдартай зураг та. 52 онд бүтээсэн бас метр даад метрийн хэмжээтэй. Энэ сайхан зураг бол уран зургийн Монголын уран зургийн галерейд байсан. За тэгээд 7 сарын 1-ний үйл явдлаар нэг намын байр шатаад ард нь галерей нэг хэсэг шатсан шүү дээ. Тэгэхэд энэ зургийг одоо шатцсан гэж хэлээд бидэрт бол арамын үгс. Одоо тэгээд шатсан юм уу? Үнэхээр одоо болгалаад явсан юм. Тэгээд энэ сайхан зураг бол одоо устцсан гэсэн. За дараа нь So after the war period, my father moved on to painting about the life ways and the mentality and spirituality of the nomadic lifestyle, and mostly about depicting the love of the herd in life and the fine movements of the animals are depicted. Just now in 1956 he painted the painting called Mares on the Rope, and this is also a huge painting. It was displayed in the national building that was burned down in 2000. National Art Gallery, which was burned down in the July 1st incident. And as family, we were given back the frame of the painting,
So we don't. We were told that it was burnt out, but we don't really know what happened. За тэр дараагийн зургуудыг би зүгээр үзүүлээд явчих. Энэ бол дандаа орон зургийн галерейд байдаг том хэмжээний аавын одоо энэ бүтээлүүд. Одоо жишээлбэл уусна гэдэг зураг байна 1958 онд үзсэн. Бас л одоо тэр мод бэлтгэж байгаа тийм ээ Монголын ард түмний ах амьдралыг харуулсан. За энэ сургуулийн нэг юм сайн зураг байдаг. 63 онд бүтээсэн бас орон зургийн галерейд байдаг. За дараа нь хот борчин гэж юм зураг байдаг. Энэ бол нөгөө мончоор гэж ярьдаг шүү дээ. Тэр үед одоо тэр шуурга нарт гэж тэмээгээ унаад нөгөө цахилгааны холбоод явж нэг хэсэг мобиком нэг доогоо болгоцсон тэр явсан шүү дээ. Хот борчин зургийг. За түмний ихтэй нэг юм сайхан зураг байдаг. Энэ монголчууд бол наадам тийм ээ морь уралддаг. Одоо энэ морь түм морьны их тийм ээ ирж байна гэсэн юм утгаар. Энэ удаа элбэг архитектур байдаг. За энэ малын дайсан гэдэг ийм зураг байдаг. Энэ удаад одоо давхар хэмжээ зөв бодсон хадгалж байдаг. За бүхэн мөргөлдөөн гэж бас их сайхан зураг бий. Энэ бол Монголын уран зургийн галерейд байдаг. За тэгээд энэ бол бас том хэмжээний 2 м, 3 м өндөртэй ийм том хэмжээний зураг. За тэгээд саяны зургууд бол зүгээр үзүүлээд явчихна тийм ээ. За тэгээд урлаг судалгааны шинж ухааны доктор Болчихлон гэж хандан байсан тийм ээ. Эрчим төлөвлөгийн зөрчлийн суугтан гэдэг ийм өгүүлэл энэ аавын уран бүтээлийн тухай бичсэн байна. Тэгэхээр би энэ дээр бол тэр хүний одоо өгүүлэлээс юуг ингээд аваад энэ танах хэлж байгаа. Их талын үндэсний соёл иргэн шиг мал амтны хөдөлгөөн арын шин зурж бүтээх замнаараа Tsevegjav Monголын дус хурдад эрчим төлөвлөгөөний зөрчлийн хөгжил томоохон зөв нэмрээ оруулж хөгжүүлсэн дураач юм. Tsevegjav уран бүтээлийн нэг онцлог нь хөдөлгөөний илэрхийлэлд арга эрчим идэх эгзэлтэй агшин илэрхийлж амьд бодит дүр бүтээдэг үндэсний хэлбэрт шин агуулгатай байдаг түүний уран сайхны дүрийн үндэс нь оршно. За Tsevegjav бүтээлээс бүтээл шинийг ирж хайдаг өөпөө бүтээж өгмөрөөрөө Монголын дөрс хурдын этнисээс баярлаж чадсан гэсэн ийм өгүүлэл яасан байна. Here is an excerpt from a academic paper written by the cultural studies professor Tsevegjav, and the title is "The Genius of Vigorous Movement." So the general meaning is that the artist Tsevegjav was able to depict very fast and vigorous movements just at the right moment when they should be depicted. That's most interesting, and thereby depicts the life and what's unique about such subjects. And every time he paints a new painting, he always searches for something new. So by doing this, he was able to fill the canon of Mongolian modern paintings by many fine works. 자, энэ Tsevegjav бүтээлийн хамгийн алдартай бүтээл нь энэ хэмжээний азархны одоо нэг бол таамаг сайн мэднэ. 58 онд бүтээгдсэн 2 м 60-ын урттай метр 80 өндөртэй уран зургийн галерейд өрөөсөн ханаар том хэмжээний. Энэ бол Монголын уран зургийн галерейн алтан сан байж байдаг. Ийм алдартай сайхан зураг байгаа. Тэгээд энэ зураг дээр нь бол судлаач, зураач, одоо шавнар хэрхэн яаж дурсамж ярьсан тухай би энд ярих гэдэг. За тэгээд энэ зургийг бол 15 жил зурж бүтээсэн гэдэг. 15 жил зурсан. Тэгээд тийм одоо жишээлбэл энэ хоёр азаргыг зурхын тулд ингээд арга ясын зодтолдуулж агаад нэг зурсан байгаа хараа. За дараа нь хоёр азаргынхаа толгойг зурхын тулд бас ингээ хараар хоёр азаргаа бас тэр нүд ам тэр одоо уур хилэн бүх юм ингээ туссан дахиж зурсан байна. За мөн бас энэ 58 онд энэ Намрустэй одоо хар зургаар тэр азаргны хойд хөлийг бас ингээ зурсан. Гэх мэтээр энэ юу зургийг бол одоо бүтээлтэй 15 жил хөдөлмөрлөөд их нарийн судалгаа хийгээд бүр олон байдаг л да. За тэгээд энэ зургийг бүтээсэн байх нэ. За тэгээд би энэ
зургийн талаар энэ хүмүүсийн ярьсан зүйлийг танарт хэсгээ уншиж өгье. So in 1958, Tsevegjav painted this very famous painting called The Fight of the Stallions, and he spent 15 years building up this painting, and there are many sketches as you just saw here. So today I will briefly talk about what others have said about this painting, because many people have written about it, analyzed it in many different ways, and it's a very complicated and big, huge painting even in size. So it's stored today in the Mongolian art gallery. За тэгээд энэ Ochir мемор гэж миний аавын дүү аав ах энэ бас зураач урдын галерей зүтгэлтэй. За меморын сэтгэлдүүд бол ингэж бичсэн байна. 1946 онд Tsevegjav ах зөв толгойд ус явахдаа Петр хааны морьтой хөшөө аничны гүүрэн дээр байгаа морьтой баримт зэргийг тун нарийн ажиглан морины судас шүрмсийг товоод хийсэн байна гэж ярьж байсан гэж. За тэгээд анхны эскиз энэ дургийнхаа эскизийг гаргахдаа морины хөдөлгөөний зөв гаргахын тулд эхнэр Dagiimaa эгчтэй ярилцсан хамтарч пластилин шавраар одоо хоёр азаргаа ноцолдуулж хийж үзэж байсан гэж меморын дурсамжид байдаг юм байна. За дараа нь орчуулсан. So the first quote is from my uncle Ochir, who is also a painter, Tsevejav's younger brother. He said that in 1946, when Tsevegjav went to the Soviet Union, he visited the sculptures of the Peter the Great and Anichkin's horses, and he studied them in great detail and talked about how the anatomical details are accurate in these sculptures. And after he came back, he made many sketches and even conferred with his wife, Dagiimaa, to create sculptures of the stallions, and that's how he was able to create. За манчиг нийслэлийн ерөнхий зураг Tsevegjav багш маань урлагийн сургууль төгсөөгүй боловч өөрийн хөдөлмөр зүтгэлээр амтны хурдны хөдөлгөөн Монгол хүний манд адгуустай харьцаж байгаа байдал нүдний гэрхэн ухаанаар морь мандын хурдан агшин сэтгэл ой тоондоо буулхан үлдээдэг гайхамшигтай авьяаскун заяжээ юу бичсэн байна. Also another person who actually an artist, he also praised Tsevegjav for his ability to capture a very short moment that depicts everything from the movement of the animals, their lively spirit, and their relationship with the human beings. And he was able to do that despite with just memory of watching this. За би энэ хамгийн сүүлд энэ Dagiimaa гэж дууны мэдээ сонин бичсэн өгүүллийн тухай нэг хоёрхон үг хийчихье. За энэ дууд юу яасан байгаа юм? Чогсомгой ардын зураач, Монголын ардын зураач, Францын ардын зураач, чогсомгой аавын шар чогсомгой энэ Dagiimaa гэж энэ сэтгүүлчид аавын уран бүтээлийн талаар ярилцлага өгчилтэй. За тэнд дууд гэсэн байгаа. Зураг гэдэг бол хэн дуртай зурчихдаг, заачдаг бас амархан сураад болдог ухаан жишээ. Энд бол Tsevegjav багш бол хонхоо төрөлхийн зураач. Юунд түүнийг нотлох вэ гэвэл тэр одоо ихтэй сургууль төгсөөгүй ийм зураач мөртлөө хүний болон малын анатомиг одоо гарцаагүй сайхан мэддэг. За ингээд нэгэн удаа би Tsevegjav багшийн гэрт очисон гэдэг юм хэлсэн байна. За тэгээд за тэднийхаар ордоо Tsevegjav багш азарганы хамран самсаан дээр жаахан ажиллаад өгөөч гэж ингэж өгсөн гол хэлсэн байна. Гэтэл агуу их зураачийн бүтээл дээр гар бүрэх зүрх яаж байх вэ? Тэгээд таны бүтээл дээр би хүрч чадахгүй гэдгийг хэлж чаднаа заа шүү гэдэг байгаа. Азарганы хамрыг ялангуй хавчхар болсныг жаахан томруулаач гээд өөрөөс нь асуун байж баг зэрэг будаг хүргэж билээ. Ингэж бол хуу багшаа гэж асуухад хажууд багш маань тамхи ороогоо зогсож байсан. Болж байна. Аятайхан боллоо чадаж байна шүү дээ гэж ингэж хэлсэн. За энэ бол тэр үедээ би миний гар чичирч бүтээлт нь өөрийн санал зөвшөөрлөөр
хэдэн удаа будаг төрөгчнээ одоо тэнгэдэг заяанаас шүүрсэн гэж үздэг гэж усан гоё дурсан бичсэн байна лээ. So the third one I'd like to share is from an interview by the painter Choksun, and he works in Old Mongolian France, and he said that not anybody can just study, teach, or do art, and you have to be a born artist. And Tsevegjav is really a born painter, and I know that because he, despite not having any education, he was able to depict people and animal anatomy with absolute accuracy. And once I visited him at home, and he was working on the stallions, and he just said, "Why don't you go and fix the nose a little bit?" He said the nose is a little narrow. So I said, "I don't dare touch a painting by such a, my teacher and such a great artist." And he said, "Oh, don't worry about it." And I went and asked him, "Should I do this? Should I do that?" And just by little by little, I increased the size of the nose a little bit, and then he, while wrapping his tobacco, he just said, "Oh, see, you can do it." So I think of this memory as my luck to have had the faith to touch such a great painting once in my life, and I think it's a really fortunate thing. За энэ эртний 2-р хэсэгт энэ абстракт хийсвэр зургийн одоо ихийн цагаан сэтгэл гэдэг ийм зураг байдаг. Одоо Монголын уран зургийн галерейд хадгалж байдаг. За энэ зургийн талаар одоо олон хүн ярьсандаа би голын нэг хоёр хүнийхийг л та нар танилцуулж. Эрдэнэ цаг гэж боловсролын их сургуулийн уран зохиолын тэнхимээ хэлж. Ихийн цагаан сэтгэл бүтээл хар цагаан хөх ногоон өнгийн бэлэгдлийг онцож уран зургийн аргаар илэрхийлсэн зураг дэлгэрч цэцгэлгийн бэлэгдэл газрын ногоон өнгөн дээр цагаан сүр цайлхан сэтгэлийн бэлэгдэл цагаан өнгийг босоод өвөлжин хэлбрээр авч газрыг хэртэй ногоон дэвсгэрт дээрээс хөх тэмдэр өөд тэмүүлгүй сэтгэлийн хөдөлгөөнд зохицуулан авчээ. За энэ нь бол ихийн инрэл байгаль ертөнцийн хүүн холбоо хийсвэр дүрслэлээр энэхүү гаргасан нь бол одоо тэр үедээ одоо тухайн үеийн соёлын явцуу хүрээг бухимдуулсан шинэлэг чиг хандлагатай бүтээл байсан гэж дурсан байна. There's an explanation by Tsevegjav studies art as well. Said this abstract painting by Tsevegjav is based on the motifs created from 4 colors: blue, white, green, and black. And so the horizontal bottom with the green depicts is representative of the earth, and the vertical white block represents mother's heart, her soul, and the blue part is the heavens. So mother is the connection between both earth and heaven, and therefore is the center of our human soul. And it's also very amazing that in the at the time they had a very narrow cultural expression environment, but despite that he was able to create this abstract art. За тэгээд энэ зураг бол 1968 онд бүтээлсэн. 69 онд бүтээлсэн. Энэ үед бол одоо Монголын уран зураачид дандаа реалист бодит зураг зурдаг тийм ээ. Мал амтан за тэгээд одоо юуны хөрөг зураг зурдаг. Ийм үед гэмтхэн хийсвэр зураг зурсан нь бол нэлээд их шууган тариа. Намын дүү орооны улс төрийн тавчаагаар бол хилмэлдэж донгодоо баг намаасаа хөвчих арга хэмжээ авах байсан байгаа юм тэр үедээ. So this painting was created in 1968 at a time when everybody else were painting realistic animals, people, portraits, etc. And out of nowhere, he created this abstract painting, and he was also reprimanded for it, and he had to go through a lot of punishing sessions, and almost got expelled from the party, and it created a lot of commotion. За 1968 оны 7 сарын 20-нд энэ Балтанд орчууд бичсэн байгаа. Тэр орчууд дэвлийн хороонд тийм үзэсгэлэн нэгдсэн. За тэр эзэгсэн дээр бол бид тэр үзэсгэлэнд багшийнхаа зургийг нэлээд анхаарал татахаар газар байрлуулж үзэсгэлэн нэгдэнгүүдийг олон хүн үзэж одоо соёл урлаг дэвсгэл хурлынхан одоо захиур хагалж जैन шин юм нээсэн байна ингээд бөөн баяр хөөр болж шуугдж байтал
намын дүү хорооны улс төрийн товчоо үзэл сурталын хилцээс 2 хүн ирээд одоо энэ үзэсгэлэнгээ хаа. Одоо тэгэл энэ завхрал гэж хэлээд байгаа байхгүй энэ завхралаа одоо арилгаа барууны үзэл сурталыг одоо Монголд оруулж ирлээ одоо гэсэн ийм шууган болж